Ан хурмустай тэнгэртэй сүүн цацалан дэдэлж хаан суудал тууландан сэтгэлийн хадгаан дэлгэж төрийнхэн босоо сүлдэнд өвдөг сөхрөн бүхийж төрсөн нутаг усандан толгой михийн хүндэтгэй. Барин хурийнхан айлгун дэгшиг түрмагтай Монгол турагт төмөндэн уянгийн халилөргий буурлог дэйдсийн морин туран тавгатай бүрэн сэлгэн үдэлж ханан ширсэн нутаг бусдын үдийг үлтгэлгэж зээрийн сүргэн шаргалцсан бундан улаанаран талаасан ургадаг гайхамшиг үүрээр жиргэх шуудан найрал хөгжмийн айстай үрээ даган мордон босоо төрдөг удамтай дээдийн заяат Монголынхан зүүн өмнөд хязгаар дэлхийд данстай улсынхан торгон хэлийн гурвалжин алдар суутай хүмүүсийн өлгий болсон нутаг ашид мөнхийн бэлэгтэй өөдөлж мандсан аймгийнхан өнөөдрийн түүхийг өгүүлье. Дорнод аймгийн баруун хойд хойдлаараа 1000 дугаар хэлийн тэмдэгт Менжийн голын баруун эргээс Тарван тахийн овоо 639 дугаар тэмдэгт хүртэл 718 км газараар Орос улстай. Зүүн талаараа Тарван тахийн овооноос 476 дугаар тэмдэгт Давааживын манхан хүртэл 1113 км урт нутгаар бүгд наримт хятад улстай хэлэлдэг уудам дэлгэр нутагтай. Соёл зоос хүйтэн хүртэл хийх орнон соён мандсан сүлд тугаан далай баян нутаг усан дархлан хамгаалах тангаргаан өргөсөн хэлчин дайчид бэлэн байна. Монгол улсын нутаг дэвсгэрийг эдийн засгийн талаар ангилан хаан хинтээ уулын аймгийн харьяанд байсан Дорнод аймгийг тусад нь болгож 24 сумтай, 289 багтай, 13807 өрх, 56147 хүн амтайгаар 1931 дугаар оны 6 дугаар сарын 19-нд намсраа дарахтайгаар байгуулжээ. Дорнод аймаг улсын нутаг дэвсгэрийн 7.9%-ийг эзлэх бөгөөд өмнө говь Голтой аймгийн дараа улстан 3 дугаарт ордог юм. Нутаг дэвсгэрийн хувьд Европын Бельги, Дани, Нидерланд улсуудын нутаг дэвсгэрийг нийлүүлсэнтэй тэнцдэг. Манай аймаг хойд хэсгээрээ Хинтийн нуруу зүүн талаараа их хянганы салбар улсаар хүрээлэгдсэн 123.5 мянган квадрат километр нутаг дэвсгэртэй далайн түвшнөөс дээш 552-оос 1500 м өргөгдсөн ухаа гөвөө бүхий тал газар бөгөөд салбар улсаар харамууд, нарс, уляас, хусмод ургадаг. Улсын хэмжээний хадлангийн талбайн 54%, тариалангийн талбайн 22%, малын бэлчээрийн 10% оршдог бөгөөд зөвхөн халах голын районд тариаланд тохиромжтой 273.3 мянган гектар талбайтай. Дорнод аймаг хүн амын нектарлаар улсын хэмжээнд багад ордог бөгөөд өнөөдөр 73.8 мянган хүн амтай, 16654 өрхтэй, үүнээс 35 хүртэлх насны хүүхэд залуучууд хүн амын 74.2%-ийг эзэлж байна. Засаг захиргааны 14 нэгжтэй халха, буряд, бараг, үзэмчин зэрэг олон ястан үндэсний өлгийн нутаг юм. Жилийн 251-ээс 260 өдөр нь нартай сэлмэг, жилд дундчаар 150-аас 300 мм тундас унаж, агарын температур хасах 28-аас хасах 40 градуст хэлбэлздэг. Манай аймгийн иргэдийн лагчдын хурал, мөн сумдын хурал өөрийнхөө эрх үүргийн дагуу ард иргэд хөдөлмөрчдийнхөө сайн сайхан амьдралын төлөө, аймаг орон нутгийнхаа хөгжлийн төлөө өөрийнхөө үндсэн хөтөлбөрүүдийг амжилттай хэрэгжүүлж байна. Ялангуяа Дорнод аймгийн хамгийн онцлог үе болох түүхэн хөгжлийнхөө 70 жилийн оюун босхыг алхан гарч байгаа үед манай өөрөө удирдлагчны байгууллага өөрийн байр сууриа эзэлж, өнгө төрхөө олж, үүрэг зорилтоо амжилттай биелүүлж ард иргэдийнхээ талархлыг хүлээж байна гэж би онцлон тэмдэглэхийг хүсэж байна. Байгаль цаг агарын тааламжтай нөхцөл нөлөөлж тал хэрийн хялганаас эхлэн 1000 гаруй төрлийн ургамал ургана. Үүнээс 100 гаруй төрлийн ургамал нь малын тэжээлийн ургамал зөнкөлдөг. Хэдэн мянган гаруй бэлчээрлэх зээрийн сүргээс эхлэн дархан цаазата буг, хандгай, тарваг, чон, халиу, булга, эрвис, элбэнх, дорго зэрэг аратан амьтад хур, сойр, хүн, галуу, алтан гургалдай, тоодог, тогруу зэрэг 300 гаруй төрлийн шууд амьдардаг. Үдсгэлэн төгөлдөр үгээр илэрхийлж барамгүй баян дэлгэр нутаг. Манай аймгийн нутагт 615 км талбайг эзлэн орших 300 тонн загасны нөөц бүхий буйр нуур, Монголын хамгийн намдар газар болох далайн түвшнөөс дээш 560 м өргөгдсөн хөх нуур болон яхи нуур зэрэг 179 нуур, сөөрөм, хүм малун даалдаг 300 гаруй булаг шанд, номхон далайн айс авд багтах Дорнодын нутгаар 1090 км урт үргэлжлэн урсах хэрлэн гол
290 км урт Онон гол, 161 км урт Халах гол, 428 км урт Улза гол зэрэг 128 гол горих урсдаг юм. Ураг шивүүдийн жигүүр цуцаан туурай түгэлгийн шандас шалгасан миний Монголын Дорнод нутаг Менингийн уудам тал Тогрун шивүү бүж наадсан зээрийн сүрэг шаргал танналайсан миний Монголын Дорнод нутаг Менингийн уудам тал 240 км орчим үргэлжилнэ. Монголын өвөг дээдэс хүмүүн нараас эхлэн олон аймаг оршин амьдарч соёл иргэншил сүрэн амьдрал бий болгосныг түүхчид нотолжээ. Соёл иргэншил сүрэн амьдралыг байгуулж байсны тод жишээ бол Хэрлэн голоос хойш 5 км-т байгаа Цагаан овоо сумын нутаг дах Баруун дөрөөгийн Хэрлэн бар Булган сумын нутаг дах Тугийн хөндийн суурь юм. Тоовон хэмээх тогтохтөр бол халахын Сэцэн хан аймгийн Батбажирын гэрт 1797 дугаар онд төржээ. Тогтохтор өөрөө удирдан 80 дохой өндөр жанграйсыг бурхныг хошууны нутагтан байгуулахад 180 дарагчуудаар урлуулж 80 хүнийг чулуу бэлтгэхэд 40 хүнийг газар тэгшлэх нөхөх тоосох шатаахад мөн 40 хүнийг зэрэгэлдээ хошуунд мод бэлтгэх ажилд гаргаж 1000 өхөр тэргээр зөөвөр хийж 1859-оос 1864 дугаар онд жанграйсыг бурхныг бүрэн барьж дуусган 10 наялах их ёслолыг хийжээ. Монгол улсын тусгаар тогтнолын төлөө Актан хөлгийн ган туурэнаас сатар газрын очосыг ялалзан атгсан сэлэмнийн ган ирнээс аз жаргалын хишиг бадарч явсан эцэг өвөг димэн тэмцлийн үнээр энэ нутаг өнөөгийн бидэнд олджээ. Эх орныхоо тусгаар тогтнол бүрэн эрхт байдлын төлөө халуун аймаг бүлээн тусаа зориулж явсан манай Ахмад буурлууд аймаг орныхоо хөгжил цэцгэлтийн төлөө бүх хүч чадлаа дайчлан ажиллаж байсан манай дунд үеийнхэн ирээдүйн төлөө сурч хөдөлмөрлөж боловсрч байгаа манай залуучууд, хүүхдүүд, дорнодчууд, Дорнод аймагт ажиллаж амьдарч байсан бүх хүмүүст Дорнод аймаг байгууллагын 70 жилийн ойн баярын мэндчилгээг дэвшүүлж хүндэтгэлээ илэрхийлье. Мэргэн эдгээр буурлууд эрдэнэ үрэлсэн уулс юм мэдж сурахын их масчир эргүүлж баршгүй түүх юм. Улс гүрэнч буурлуудaan уул шиг өндөр дөргөн ариван сургаалын сонсон аштын үйлсэн бүтээж явдаг. Тийм ээ. Дорнод нутаг үнэхээр дайчин баатарлаг тэмцлийн үе үеийнхний түүхтэй нутаг юм. Манай аймгаас хувьсгал тэмцлийн ахмад зүтгэлтэн 24 хүн, ардын хувьсгалын партизан 65 хүн төрснөөс зөвхөн халах гол сумаас 35 хүн партизан болж байлаа. Дорнод аймгийн ард түмэн бол их баатарлаг уламжилтай хөдөлмөрч ийм ард түмэн энэ уламжлалыг манай одоогийн дүүнэр ирээдүйн одоо ачцэнаар уламжилж аймагрна хүнээс дутуугүй одоо сайхан хөгжүүлж явна гэдэгт би бас дотроо итгэл төгс явдаг өвгөнхөө. Манай намтрыг үндэслэгчийн нэг хорологийн Чойвисэн, Сэцэн хан аймгийн Самбайсын хушуу одоогийн Дорнод аймгийн Чойвисэн сум. Хэрлэн цагаан талбайд 1895 дугаар онд хорлогинд төржээ. Тэр ардын хувьсгалын партизан, ерөнхий сайд, бүх зэргийн жанжин, Монгол улсын маршал, улсын хошоо баатар хүү юм. Монгол улсын тусгаар тогтнолын төлөө метршгүй тэмцэгчдийн нэг Манлайбаатар Дамдын сүрэн, одоогийн Өвөр Монголын Хөлбөмбөр аймгийн Гүн цагаан хушууны нутагт Жамсран эмгийн хэмээх зангинд 1871 дугаар онд төрж эдүгэ 130 жилийн нас сүдрэн тохиож байна. Монгол гэдэг нэгнэр ертөнцийн санаатад дуурсгалтай Монголын төлөө санаа бидний зүрхэнд цоглоостой гэж шин цагийн уган зохиолч нацагдарч хэлсэнчлэн нэгдсэн үндэсний байгууллагад Монгол улс элсэн нь манай эх орныг дэлхийн тавцанд гаргаж ирсэн түүхэн үйл явдал болсон юм. Үүний ачаал яг Монгол ардын хөсөлд намаас ангид тусдан авч үзэх нь аргагүй. Бүгд найрамда Монгол ард улсын засгийн газар түүний ард түмний өмнөөс бүгд найрамда Монгол ард улсын нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн болгохыг дэмжсэн
төлөөлөгчд нэгнэлэнгуяа манай улсын хууль ёсны эрхийг үргэлж ууштай дэмжиж ирсэн зөвлөл толгойд ба бусад улсуудын төлөөлөгч халахлан дэвшүүлэхэд би үнэнгүй баяртай байна. Түүхийн цоошин үеийн төлөө залуу нас эдрийн зориг золбоогоор тэмцэн явж алтан амин алдсан ардчилсан хөвсгөлийн загал майлсан эцэг Монгол улсын төрийн түшээ дэд үтсийн яамны сайдасан санжаа сүрэнгийн зориг Дорнод нутгаас төрсөн баатарлаг түүхэн хүмүүсийн эгнээнд монход оршин үрд дурсагдах болно. Мянган 930-аад оны дунд үеэс бүгд наримдах Монгол ард улс Манжуга улс хоёрын хооронд тогтсон хэлийн шугамыг дайсны тал илт гоё болж халахын голоос зүүн тийш 20 км орчим өнгөрдөг улсын хэлийн шугамыг манай нутгийн гүнлүү дотогшлуулан халахын голоор хэлнэ гэж мэтгэн хуучин зургийг устган шинээр газрын зураг зохион тараах сурталчлах ажлыг өргөн хийж байлаа. Ийхүү зураг зүйн төрөмгийллийн хэлбэр нь хэл зөрчих, өдөөн хатгах, улмаар дайны шууд өдөөлт болж өгсөн юм. Япончууд энэ зорилгоо шууд хэрэгжүүлэх замд орж 1935 оны 5 дугаар сарын 11-нд их бууны сонгосоор дэмжүүлсэн 500 шугам морд цэргийн хүчээр бүгд наримдах Монгол ард улсын нутаг цөмрөн орж халахын голын зарлаагүй дайныг эхэлсэн юм. Овгон буурлав имийн үрчлээ суусан дух шиг амьдрал тэмцэл тулал дааны түүхийг хамар даваа баян цагааны нуруу хайлаас тийм гол нуурын элис ном хан бүрдэн овоо ремизовын өндөрдөг гөлөгтөмөн хан зэрэг сэглэгдэж сийчгсэн газар шороо сегволсон зэвсэг техникийн үлдэгдэл буудсан сумны хонго болшлогдож үлдсэн сэргэрсийн цогцос эндхийн урсах цус довцог элис бүхнэн тэртэх дайны гашуун түүхийг өгүүлдэг юм. Өдөн хатгалтаар эхэлсэн энэ дайн өөрсдийнх нь ялагдлаар дуусч 1939 оны 6 дугаар сарын 16-нд Япончууд буужих гэрээнд гарын үсэг зурсан юм. Амтатсан тэмцэлийн илд Монх бодрох ялалтын сүлд болж алх голын тулалдаан дамиргдсан Монгол зөвлөлтийн мянган баатарлаг хөвгүүдийн монхийн дурсгалт болсон гэрэлтэх хөшөөнүүд өнөөдөр манай аймагт сүндэрдэж байна. Таван хөшөөтэй боржин хөшөөгөрийн цаана тасаг салаа хороо батальон ойрсож байна. Алтан нутгийн минь төлөө амиа мөнхөлсөн баатруудан алаг цэцгийн багла ая дууны дээжин өргсөн ард цомны цуваа хязээж тасардгүй юм. Тэднийг хэн ч мартахгүй, тэд хязээж мартагдахгүй. манай Чой улсын хотын үндэсүүрийг бол 1821 онд хошуу ноён бэс минжи өрд оржин үед тавьсан гэсэн одоо бичлэг түүхэнд байдаг юм. За хотын маань жинхэнэ хөгжил цэцгэлт нь бол 1970-аад оны үед ихээхэн одоо хөгжсөн ийм хот. За манай хотын хөгжлийн гол одоо тусалсан орон болол тэр үеийн зөвлөлт холбоот улс энэ одоо тусламж мэрэгжилтэн ажилчин за тэгээд одоо хөрөнгөний тусалцаатайгаар мөн бүгд найрамдах Польш ард улс бүгд найрамдах Булгар ард улсын тусалцаач их орсон юм. За ингээд манай хотод бол 70-аад оны үед
Өөрөөр хэлэх юм бол анх 1959 онд 5,000 тонн гурил, 6,000 тонн багшламал тэжээл гаргадаг гурилын үйлдвэр. За сүүлд 70-аад оны үед бол 320,000 тонн одоо талах 5,000 тонн гурил бүтээгдэхүүн гаргадаг хүнсний хаминаад. За цаашлаад 76,000 куб метр газар широоны ажил хийж 430,000 тонн нүүрс жилдээ гаргадаг нүүрсний урхай. За тэгээд 44,000 квадрат ашигтай талбай өгөх орон сууцны барилга, 2.10 жилийн дунд сургууль, 125 ортой хүн эмнэлэг. За цаашлаад саяхан одоо мод бутарсан ийм сайхан хот одоо болон Сүндэршим. За манай хотын хөгжил зэцгэлтэд Чой улсын хотын хөдөлмөрч ард түмэн одоо үйлдвэр байгууллага ажилчин албан хаагчийн хүчин чармайлт их орсон юм. Ингэснээр манай хот маань орчин үеийн сайхан хот болсныг нүдээр одоо бид бүхэн үзсэн. Бидний насны улсууд бол энэ хот байгуулалтын үйл ажиллагаанд янз бүрийн хэлбэрээр хүчин чармайлт оруулж байсандаа баяртай байдаг. 1970 онд байнгын ашиглалтанд орсон Маккеминад жил дунджаар 80 сая гаруй төгрөгийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж 90 саяын борлуулалт хийж бүтээгдэхүүнийхээ 80%-ийг экспортод гаргаж байна. Бүтээн босголтын энэ жилүүдэд 30 сая ширхэг тоос гаргах чадвартай силикат тоосгоны үйлдвэр, 65,000 квадрат метр хэвс үйлдвэрлэх хэрлэн хэвсний үйлдвэр, 200 тонн ноос цэвэрлэх чадaltaй ноосны үйлдвэрүүд баригдсан юм. 1978-аас 81 онд радио ургийн нэвтрүүлгийн станц, 1975 онд үйлчилгээний нэгдсэн төв, 70-73 онд Чойвсон хотын цэвэр бохир усны байгууламж зэрэг орчин үеийн бүхэл үйлдвэр үйлчилгээний газрууд байгуулагдсан. Чойвсон хотод өнөөдөр 41.7 мянган хүн амьдарч, Улаанбаатар хотоос 650 км зайтай орших манай хотод өнөөдөр 150 гаруй дэлгүүр түүц ажиллаж, үйлдвэрийн бүтээгдэхүүний үйлдвэрлэлийн хэмжээ 2.6 тэрбум төгрөг, борлуулалт 2.1 тэрбум төгрөгт хүрчээ. Чойвсон хотод өнөөдөр хэрлэн, тоовон, скорпион зэрэг тохилог зочид буудлууд, дөрөөт өргөн хэрэглээний захууд ажиллаж байна. Зөвлөлтийн арга түмний тусламж дэмжлэгтэйгээр 1960-аас 1984 онд 40 мянган метр квадрат орон сууцны барилга сүндэрлэн болсон. Чойвсон хотод өнөөдөр банк, гаал, төмөр зам, нис хонгоцны буудал, орчин үеийн буудлууд, худалдаа үйлчилгээний төвүүд сүндэрлэн босч цэцэглэн хөгжиж байна. Чойвсон хотын хүнд тэрэгнэр 6 хүн өргөмжлөгдсөн. Манай аймгаас сайд орлогч 45, дипломат 18, маршал генерал 9, авиач жүжигчин 12 төрөн гарчээ. Шин зууны босгон дээр, шин мянганы босгон дээр домог түүх Дорнод аймгийн маань 70 жилийн болох гэж байна. Энэ өөрөө үргэлжилж ирсэн он жилүүдийн түүхэн улбаатай дэлхийд дахинд хүлээн зөвшөөрөгдсөн, улс орондоо хүлээн зөвшөөрөгдсөн ийм нэгэн аймаг билээ. Энэ утгаараа бид бүхэн бүтээн байгуулалтын жилүүдч, үүсгэн байгуулалтынхаа жилүүдч, үйл ажиллагааныхаа жилүүдч олон зүйлүүдийг сэргээн босгож хүлээн зөвшөөрөгдсөн олон ажлуудыг хийгдэж байгаа. Энэ бүхэн дорнодчуудын маань түүнд ажиллаж байгаа, амьдарч байгаа та бүхний маань сэтгэл оюун, бодол санаа, бүтээлийн нэгэн илэрхийлээ гэж үзэж байна. Дорнодын маань тухай улсын их хурлаас батлан гаргасан бүсчсэн хөгжлийн үзэл баримталд дэлхийн хотуудтай жишгүүц ийм одоо хот үүсгэх, үйлдвэрлэлийн оюрын үүсгэх ийм бодлогын бөгөөд хандлагын өөрчлөлтийг хийж байна. Ингэснээрээ та бүхний хүсэн хүлээж байдаг үйлдвэржүүлэлтийг сэргээх тухай асуудал, үүнтэй холбогдуулж өрхийн аж ахуйг нэмэгдүүлэх тухай асуудал, ажлын байрыг нэмэгдүүлэх тухай асуудал үе шаттайгаар шийдэгдэх юм аа. Ингээд Дорнод аймаг маань одоо дэлхийн дайны түүхэнд ч тэр
үйлдвэрлэлийн болон сэргээн босголтын түүхэнд ч тэр, соёл урлаг, боловсролын салбарын түүхэнд ч тэр хүлээн зөвшөөрөгдсөн олон үйл явдлуудаар баялаг билээ. Үүнтэй холбогдуулж, ойг тохиолдуулж, аймгийнхаа хөдөлмөрчид, иргэд та бүхэндээ хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөгөөд хүрсэн төвшнгөө үнэлэн зэгнэж, хүрх төвшөндөө хамтран ажиллах үлзийтэй боломжуудыг дэвшүүлье. Таван эрдний сүргээ тал нутагт ангадуулж, уур хавилдвэрийн эзэд удам дагсан ажилчид төрж, ардын аж ахуйнууд мал сүргээн өсгөж, аж ахуйн шин ажлын их усруу тавигдж, бүтээн байгуулалтын их ажил өрнсөн юм. 1941 онд 382 км урттай Баян түмэн Тамсаг уулгийн төмөр зам, Хэрлэн гол дээрх 150 м урттай төмөр бетонын гүүр. 1942 онд Баян түмэн Улихан хоёрын хооронд 250 км урттай засмал хайрган зам. 1944 онд Баян түмэн Соловьевскийн 276 км урт төмөр замыг ашиглалтанд оруулжээ. Аймгийн хөдөлмөрчдийн энэх бүтээлч үйлс ажлын амжилтыг өндөр үнэлж, Монгол Улсын засгийн газар 1943 оны 3 дугаар сарын 14-нд Дорнод аймгийг хөдөлмөрийн гавьяаны улаан тугийн одон 150 мянган төгрөгөөр шагнажээ. 1950-аас 60 он гэхэд нэгдэлж хөдөлгөөн орон даяар өрнөж, дорнодчууд энэх үйлсэд хошуучлан оролцож байлаа. Ингэж манай аймгаас гавьяат нэгдэлчин 4, хөдөлмөрийн баатар 13, улсын авраг малчин 45, улсын авраг хадламж 28 хүн төрсөн. Манай оронд хөдөө аж ахуйн нэгдэл ээжэдэ хөгжиж байсан 1960-70, 80-аад оны үед бол манай аймагт олон жижиг нэгдлүүд байснаас өвдөө томорч 10 том нэгдэл болж хөгжлийн явснуудаа жигдэрч түүний дотроос одоо олон 10 алдар суутан төрөн гарч байсан. Энийг би одоо бүгдийг дурлаад яхав. За энэ үед Сагаава сумын сум бол одоо ихээхэн мандаж байсан. Зөвхөн одоо аймагтаа төдийгүй улс таяар нэр алдраас хуриатуулж Сагаава суманд 25 жил нэгдлийн даргын ажил хийсэн. Өөрөөр хэлэх юм бол улсад ажиллах цаг хугацааныхаа жилийн хэсгийн хөдөө аж ахуйн нэгдлийн үйлдвэр ажилтай наслын гүрөөсөн хүндээ. Өнөөдөр Дорнод аймаг 826 мянган толгой малтай болж, 2000 онд малаа 3 төрөл дээр нь өсгөж, 1000-аас дээш малтай өрөх 40 грамм болоод байна. Тэгвэл 1924 онд Дорнод аймгийн Халахгол сумын бангийн цагаан уулын ард төрсөн Дорнодын унган хүүхэд юм аа. Ингээд би энэ 76 нас хүртлээр энэ нутаг дээр амьдарч хөдөлмөрийн баатар хөдөлмөрийн амт шимтгийг яасны Монгол улсаас дад хөдөлмөрийн баатар сол олгосон. Тэгээд гэр бүлийнхээ хамт, өр хүүхдтэйгээ хамт хэдэн малаа маллаад ажил төрж амьдарч сайн сайхан сууж байна. Аймаг байгуулагчны 70 жилийн ой тохиолдуулан энэ завшаанд өөрийнхөө Дорнод аймгийн бүх хөдөлмөрчид, ард иргэд, малчид, нийт хүмүүст мэндийг дэвшүүлж сайн сайхныг хөсөн өрөөж байна. Мал аж ахуйн тоо толгойг өсгөх түүний ашигшим үйлдвэр ухцааг сайжруулахад манай аймагт стратеги арга хэмжээ авч ирсний үр дүнд Халахголын махны чиглэлийн мохруу лаан үхэр, хөлөн бойрын илүү нугалмайтай бараг хонь, хэцийн хөрөнгийн давхар зогдортой тэмээ, даригангийн ноолуурын чиглэлийн улаан яма, сайлын чиглэлийн талын улаан, хар тарлан сементал үйлдвэрийн үнэний тоо толгой нэмэгдэж, булган Баян түмэн сумдад дээрх үнээнүүд сайлын фермд ашиглагдаж, аймгийн төвийн хөдөлмөрчдийн өдөр тутмын хэрэгцээг хангаж байна. Халахгол нутагт 1960 онд анхны эрдэм шинжилгээний хүрээлэн байгуулагдаж, дархан сөөхт 20 га орчим газар жимс цэцэрлэг нь байгуулж,
алим, лир, интор, өхрийнүүд, бөөрөлзгөн, тошлой, чазарган, сливс зэрэг жимсний төрөл, 100 гаруй нэр төрлийн цэцгийн сорт, хүнсний төрөл бүрийн ногоо тарьж турших ажлыг эхэлсэн. Халахын голд бүх төрлийн ногоо жимс бүрэн ургах агро техникийг баталгаажууллаа. 1959 онд илгээлтийн эздийн хүчээр Атрын анхны сангийн аж ахуй болох Хэрлэнгийн сангийн аж ахуй байгуулагдаж мөн онд Дорнодын гурилын үйлдвэрийг байгуулсан. Аймаг 1984 оны байдлаар газар тариалан дэргэлтийн талбайг 150-аас 200 мянган га хүргэж 1974-75 81 дулстан урах цар төрүүлж Улаантуг Монгон шагналаар шагнагдж байлаа. 1972 онд байгуулагдсан халахын голын сангийн аж ахуй дангаараа 15 мянган эргэлтийн талбайтай байлаа. Тус сангийн аж ахуйд Адрын алдарт баатрууд Арья, Сандагдалай, Пүрвэ, Монголын хувьсгал залуучуудын эвлийн төв хорооны алтын медальт улсын ургацын 2 удаагийн авраг Пашка ахлагчтай бригад Атарт алдраа мандуулж байсан юм. Пашка ахсны гэрвэл урт насан өнөөдөр Булагдайн тэрэ бригадан үр хүүхэд, сайн ханыхаа найз нөхөд, хамтран зүтгэгчдийн хамт 5000 га эргэлтийн талбайтай. Энэ оныхон тариалалт уриншийн төлөвлөгөөг амжилттай биелүүлж Атарт туслуулсан хөлөс алтан тариа болон найхад атарчид ямар их баяр баясгалантай байдгийг тод жишээ болон ажиллаж амьдарч байна. Дорнод аймаг 2000 онд 12.17 мянган гад үүнээс 5160 гад үр тариа тарьж 2078 тонн ургац 283.1 гагаас 1127.1 тонн төмс 111.3 мянган гагаас 774.2 тонн хүнсний ногоо хураан авч жилдээ 36.8 мянган тонн хадлан бэлтгэж байна. Аймгийн хэмжээнд 23 цэцэрлэгт 2511 хүүхэд сурч хүмүүжиж байна. Эдний нэг нь 1991 онд улсын тэргүүний цэцэрлэг цол авсан ах トゥ зөвлөлтийн ард түмний тусламжаар 1986 оны 2 дугаар сарын 3-нд Чойвлсон хотод бүжинхэн 14 дугаар ясл цэцэрлэгийн комбинат нэртэйгээр үйл ажиллагаагаа нээсэн 14 дугаар цэцэрлэг юм. Эдний ханха 50-аад багш ажилчид 1-7 насны 380 орчим хүүхдийг хамарч байсан бол өнгөрсөн 14 жилд 1200 хүүхдийг цэцэрлэгийн үйл ажиллагаанд хамруулж ерөнхий боловсролын сургуулийн 1-р ангид 840 хүүхдийг бэлтгэн сургууль цэцэрлэгийн залгамж холбоог амжилттай хэрэгжүүлэн ажиллаж байна. Дорнод аймагт хүүхдийн төлөө төвөн нийт 30 мянган хүүхдийг хамарч 20 дахь жилдээ ажиллаж байгаа бөгөөд тус төвийн дэргэдэх анги цуслан жилдээ 6 ээлжээр амралт сургалтанд хамруулж байна. Аймаг ядуурлыг бууруулах, өнчин өрөөсөн хүүхдийг асарч тэтгэхэд жилдээ 360 сая төгрөгийн өртөг бүхий 252 төслийг хэрэгжүүлж ард түмний өр хүүхдийг сургах энэ ариун үйл хэрэгт гавьяа тавш 2, ардын боловсролын тэргүүний ажилтан 30, залууийг халамжлан хүмүүжүүлэгч 31, нийтдээ 800 гаруй багш сурган хүмүүжүүлэгч ажиллаж аймгийн 4 хүн тутмын нэг нь ямар нэгэн сургуульд сурч байна. Үүнээс гадна багшийн коллеж, Монгол Улсын боловсролын яамны сайдын 1991 оны 6 дугаар сарын 13-ны өдрийн 232 тоо тушаалаар байгуулагдсан бөгөөд зүүн бүсийн Дорнод, Хэнти, Сүхбаатар аймагуудыг анхан шатны сургуулийн багшаар хангах үүрэгтэй төрийн өмчийн сургууль юм аа. Мэргэжлийн 3 тэнхэм 21 багш, нийтдээ 30 ажилтан ажилчид ажиллаж 337 оюутан суралцж байна. Үүнээс дипломын зэргийн сургалтанд 284 оюутан, бакалаврын зэргийн сургалтанд 43 оюутан хамрагдаж байна. Монгол мэдлэгийн их сургуулийн Дорнод аймаг дэх салбар 1996 оны 10 дугаар сарын 1-ний өдөр 3 багш 65 оюутантай хичээлэн эхлэж одоо Монгол англи хэл, Монгол хэл уран зохиол, түүх утга зохиолын багш мэргэжлэр бакалавр зэрэгтэй боловсон хүчин бэлтгэж байна. Дорнод аймаг дэх техник технологийн сургууль 1923 онд байгуулагдсан жилдээ 400-аас 500 хүүхдэд 12 мэргэжилээр сургалт явуулж 40 багш
Далгарын ажилтнтайгаар 78 дахь жилдээ хичээл сургалтын өндөр амжилттай ажиллаж байна. Мянган 946 онд 300 гаруй номтойгоор аймгийн нийтийн номын сангийн газар байгуулагдаж, одоо нийтийн болон хүүхдийн барьцаат үйлчилгээ, хэвлийн сурталчилгаа гэсэн 3 чиглэлээр нэг ээлжинд 140 хүний хамруулан 17 ажиллагчтайгаар 65500 номын фондтой үйл ажиллагаагаа явуулж байна. Тус номын сан Мадад сумын харьяат төрийн 3 удаагийн шагналт, ардын уран зохиолч Цэндийн Дамжин сөрөнгийн нэрмжид өгөөд интернетийн салбар хэсэгтэйгээр үйл ажиллагаагаа явуулж байна. Дорнод аймагт 1950 онд 150 үзмэртэйгээр орон нутгийн судлаг кабинет нэртэйгээр аймгийн музей байгуулагджээ. Энэ музей нь өнөөдөр түүх угсаатны уран зургийн байгаль ан амьтны Жуковын зэрэг салбар музейтэйгээр ажиллаж байна. Тус музейд манай аймгаас төрөн галсан ардын зураач Одон, Шойдог, Цэвэгжөв, Ядам сүрэн нарын зураачдын алдарт бүтээлүүд тавигдсан байдаг. Дорнод аймаг бол зураач урчуудаар маш олон 50 гаруй зураач урчууд одоо байна. Тэн дундаас манай аймгаас төрсэн алдартангууд гэвэл нь одоо Монголын төрөлх хурлын одоо тулгын чулууг тавигдсан манай багш нар Чойдог багш, Цэвэгжөв багш, Ядам сүрэн багш, Одон багш гэдэг. Эдгээр бол Монголын төрөлх хурлын тулгын чулууг тавигдсан төрөлх хурлын сургуулийн үндэслэгчид, Монголын төрөлх хурл гэдэг одоо 18 аймагуудын салбарын байгуулсан улсуудын нэг үедээ. Тэгэхээр бид гурван хувьд бол одоо тэдний шавналтай. Тэн дотроос одоо Мегмар тэр чинь одоо 30 жил Монгол кинонд ажиллаж байна. Хажуугаар нь одоо уран зургийн бүтээлүүд бас хийдэг. Манай Батмүх бол цэргийн сэдвтэй бүтээлүүд олдоо хийдэг. Халах голын түүх цэргийн юуны газар нэлээд олон жил ажиллаа та. Тэгэхээр би бол баян дунгаас гаралтай хүн л дээ. Анх 45 онд одоо зөв жахаар дагаж гарч ирсэн. Ингээд сургууль дээр нь киноны зураачийн сургууль дамжаад ингээд өдөө хөтөл кинонд ажиллаж явна. Энэ хооронд бас нэг зураг хийсэн юм учиртай. Миний одоо уран бүтээлийн гол сэдв бол цэргийн сэдвийг би сонгож авсан. Яагаад цэргийн сэдвээ сонгож авах болсон бэ гэвэл би бол энэ хүүхэд ахуйнаас Дорнод аймагт өнгөрсөн тэр үед бол 1939 оны халахын голын байлдаан дараад нь эх орны дайны жилүүд юуны 1945 оны чөлөөлөх дайн. Тэгээ энэ үед би Дорнод аймгийн одоо Чой улсын сумын бага сургууль, Дорнод аймгийн төвийн дунд сургуульд одоо хүүхэд байхдаа сургууль сурч байсан. Тэгээ энэ үед манай аймгийн төвд одоо Монгол зөвлөлтийн хэмжээний цэрэг гэрээсээ байрлаж манай эх орны дорн талыг одоо дорн зүгийг хамгаалж байсан. Тэрч битий хэл зөвлөлтийн цэргийн нэрчинжингууд бол хэлэхдээ Дорнод аймаг бол Дорнод аймгийн төв Чой улсын хот бол Монголын дорн зүгийн харуулын цайз болсон хот юм гэж ингэ сайхан хэлсэн байдаг. За ингээд би тэр Дорнод аймгийн иргэн бол төрсөндөө би одоо шүтэл одоо их бахархаж явдаг. Хэрэг би Дорнод аймаг төрөөгүйсэн бол би энэ цэргийн сэдвийг бол одоо хийх тийм юугүй байсан. Боломжгүй байсан л да. Дорнод аймгийн одоо анх байгуулагдсны 70 жилийн болж байгаа явдал бид их баярлж байна. Ер нь бид газар орно одоо аймгаа бодохдоо бол их дээр үеэс одоо Монголын одоо төвхөнд гарч ирсэн аймгийн нэг гэж боддог. Бүр наашлаад ярих юм бол Тавангийн үед ч гэсэн одоо ханда манай аймаг бол халахтаа бол нэлээд нэр нь гарч ирсэн юм юм аа. Ингээд би энэ цус нөхдийнхөө өмнөөс аймгийнхан одоо хөдөлмөрт олон түмэнд өөрийн баян сумынхан Матад сумынхан тийм Чой улсын сумын иргэдэд одоо энэ аймгийн одоо 70 жилийн ойг тохиолдуулж одоо ажил хөдөлмөрийн өндөр амжилтыг хүсэж ирүүлэн сайн сайхан өрөөж байна. 1940 онд Ягаан клуб нэртэйгээр анхны суурин тавигдсан Дорнод аймгийн хөгжим драмын театр өнөөдөр нийт 60 гаруй уран бүтээлчтэйгээр үйл ажиллагаагаа явуулж байна.
1946 оноос 48 онд Улаанбаатар хотод анхныхаа уран бүтээлчдийг сургууль курсээр бэлтгэж ингээд 1948 онд 32 хүнийг төгсгөж ирснээр манай театр анхныхаа жүжигчд уран бүтээлчтэй болсон. За энд манай анхны жүжиг бол ойдвын зам жүжигээр бид анхныхаа тайзыг нээж ирсэн төвтэй маа. Манай театрын тайзнаа 120 гаруй жүжиг, мөн 100 гаруй концертын шиг уран бүтээлүүдийг тоглож байсан. Манай театр бол хөдөөгийн театрууд дотроос анхны симфони арил хөгжмөнтэй театр гэж хэлж болно. За энэ симфони арил хөгжмөг бол анх бид 78 онд анх үүсгэн байгуулсан. За ингээ 1978 онд Цэнхэр дурдан ачир гэдэг бүжгэн жижигэн хөгжмийг анх өөрийн тайзнаа тоглосноор бид нэр анхныхаа тоглолтын гараагаа өгсөн юм а. Цэцэгт тал цэнгийг бүрийн хөвөнөөс цас дуулын ноён мөргөл хүртэл ургайхан нарны цацрасан туягаар уян годууны дээжэн өргөн барий. Хагдарсан бишэнсэн талаасан хулангийн тоос тайлтан гоён хүртэл хайлага дөлгөн онон хэрэлэнгийн ус шиг мэндийн цэнхэр хадгаан өргөн барий. Өгөөжвийн удмутаг тан өнөртний сүл дэн дэдэлсэн орнын хөгжлийн жолоо барьсан өнөр түмэн мен дамар. Тус аймгийн эрүүл мэндийн байгууллага анх их хүүхдийн эрүүл мэндийг хамгаалах зөвлөгөө өгөх газар нэртэйгээр 1926 оны 3 дугаар сард Баржок гэдэг орос эмчтэйгээр Баян болгон тайжин 3 өрөө модон байшинд байгуулагджээ. Орчин үеийн бүх төрлийн нарийн тоног төхөөрөмжөөр тоногдсон аймгийн нэгдсэн эмнэлгийн иж бүрэн барилгыг 1971 онд ардын хувьсгалын 50 жилийн ойгоор зөвлөлтийн барилгачид бэлэг болгон өгсөн юм. Өнөөдөр 14 суманд хүн эмнэлгийн салбар ажиллаж, аймагт ариун цэвэр халдвар судлал түргэн тусламж төрөх газар, их хүүхдийн эрүүл мэндийг хамгаалах төв, эмэгтэйчүүдэд зөвлөгөө өгөх газар эмийн сан зэрэгт 656 хүн 132 ортойгоор үйл ажиллагаагаа явуулж байна. Энэ онд тус эмнэлэг Япон улсын хөрөнгө оруулалтаар 103 аймгийн онцлогоо эмчилгээний нэгдсэн төвийн хэмжээнд тоногдсон хүн ардын эрүүл мэндийн манаанд бат найдвартай зогсож байна. Алтайсан хаан Алтанхан наран улсын үеэс Монголд олон зуун сүмхийд байгуулж энэний Сэцэн-хан аймагт хамрагдаж байна. Дорнод аймагт ардын хувьсгал ёсны дараахан гэхэд 30 гаруй сүмхийд хурал номын ажиллагаа явуулах 50-60 газрууд байсан юм. Сан байсын хушуунд Баян түмэнгийн урд хүрээ буюу Дамбадаржа хийд 1730 дугаар онд Баян түмэнгийн баруун хойд талд Түмэн үлзийт гэдэг газар
1733 дугаар онд сайн бэлгийг бадруулагч хийж тус байгуулагдсан ажиллаж байсан одоогийн Дангэрэг даржаалан хийд болон Баянтүмэн хотын эхлэл болсон гэж түүхчид баталжээ. Одоогийн Чэрсэн хотын 2 дугаар хорооны нутаг дэвсгэрт орших жижиг цагаан байшинд 1929 онд цахилгаан мэдээний хороо нэртэй байгууллага бий болсон одоогийн Дорнод аймгийн холбооны газар юм. Уг хорооны дараагаар тус улсад Оросын холбооны улсаас урагдан ирж ажиллаж байсан Махаранз гэдэг хүн байсан бөгөөд Морзын бичээч, бан зарагч, долгорч, готов, галч, батаа нарын 4 хүний оронтойтой ажиллаан эхэлж байсан юм. Өнөөдөр холбооны газар нь аймгийн төвдөн 1800 номерын багтаамжтай АТС, хот хоорондын автомат, хагас автомат, телефон сугаар, телефон ярианаас гадна электрон шуудан, факс, интернетийн үйлчилгээ явуулж байна. Мөн 1300 төслийн хүрээнд тус холбооны газар нь энэ жилээс эхлэн тон систем чиглэснээр орчин үеийн тоног төхөөрөмж холбооны олон талт соёлтой найдвартай үйлчилгээгээр 21-р зуунд итгэл төгс дүүрэн ажиллаж байна. Улаанбаатар Жавьясангийн хооронд шилэн кабель ашиглалтанд орсноор тус хот нь зүүн хойд Азийн Төмөн гол төслийн орнуудтай холболт хийх техникийн нөхцөл бүрдэжээ. Дорнод аймаг дахь нефт хангамжийн салбар нь анх Зөвлөлт Оросын цэргийн ангийн 1935-аас 39 оны үед суурилуулсан шатхун нөөцлөх савнуудыг түшгэлэн ардын сайдрын зөвлөлийн 1941 оны 2 дугаар сарын 28-ны өдрийн 15 дугаар тогтоолоор 1941 оны 3 дугаар сарын 10-ны өдөр автонефть хэрэг эрхлэх газрын харьяа Дорнод аймаг дахь салбар нэртэйгээр 6 хүний оронтойтой шатхун хадгалах 10 куб метр багтаамжтай нэг сав гар ажиллагаатай нэг түгээгүүртэй байгуулагдсан юм. 2000 онд нийтдээ 7716 тонн шатхуун тослогооны материал гадаадаас авч 4259 тонн шатхуун тослогооны материал борлуулан хэрэглэгчдийн борлуулалтын төлөвлөгөөг 98.9%-аар биелүүллээ. Адуун чулууны нүүрсний уурхай 1954 онд дал дараагаар ашиглалтын аргаар эхэлж 1988-аас 89 онд геологийн наривчилсан хайгуул явуулж үйлдвэрлэлийн аргаар ашиглах их хэмжээний нөөцийг тогтоосон юм. Тус уурхайн нүүрс нь B2 маркийн хүрэн нүүрс бөгөөд эрчим хүчний зориулалтаар ашиглах нь илүү үр дүнтэй. Нүүрсний үнслэг нь 10%, чиглэг нь 40%, хөхрийн агуулга 1%, дулаан гаргах чадвар 3000-аас 4000 гккал, килограмм нүүрсний давхаргын уналга нь 6-аас 8 градус юм. Тус уурхай сүүлийн 20 гаруй жил дүр ашигтай ажиллаж байгаа нь уурхайн инженер техник ажилчдын хөдөлмөр зүтгэлийн үр дүн юм. 1985 онд Казахстаны техник мэргэжлийн сургуулийг экскаваторын машинистэй ангаар төгсөж ирээд одоо мэргэжлэр 13 дахь жилдээ ажиллаж байна. Манай уурхай бол маш их баялаг нөөцтэй, ирээдүйтэй 103 аймаг болон Оросын холбооны улсад бүтээгдэхүүнээ нийлүүлдэг. Манай хамт олон энэ уурхаагаараа бахархаж, өргөлд бахархаж явдаг. Би бас энэ сайхан уурхаатай ажиллаж амьдарч байгаадаа маш их баяртай байна. Энэ завшааныг ашиглан нийт уурхаачтай төлөөлж Монголын нийт уурхаачдад аймаг ойлгосны 70 жилийн ойн баярын мэндийг дэвшүүлье. Ород газрыг түшгэлүүлэн нүүрснээс шингэн төлж гаргах, бордоо үйлдвэрлэх, хөрс хуулалтаар гарч байгаа эрдэс баялагийг баяжуулан барилгын материалын үйлдвэрлэлийг хөгжүүлэх. Нүүрс гаргалтын хэмжээг жилд 10 сая тоннд хүргэж Оросын холбооны улсад экспортонд гарган үйлдвэрлэлийн уршгаа нэмэгдүүлэн дэлхийн шилдэг тэргүүний техник технологиг нэвтрүүлэн ажиллах зорилт тавин ажиллаж байна. 1930 онд анх Монгол техник ажилчид айлын гэрт машины мотороор гэрэлтүүлэг тавьж байсан бол Чойрсэн хотын дулааны цэглэн станц 1969 онд бүрэн ашиглалтанд орж өнөөдөр 4 дахь удаагийн өрөвтгөл нь хийгдэж 118.4 мянган гккал дулаан 28,289 кВт-цаг эрчим хүч үйлдвэрлэж Дорнод Баатар аймгийг бүрэн хангаж байна. Холбооны бүгд найрамд Германы улсын зээлийн хөрөнгөөр 1998 онд эхэлсэн станцын шинжилгээний ажил 2002 онд дуусах юм. Тус станц нь удирдлага зохион байгуулалтын бүтцийн хувьд борлуулалт, дамжуулалт, хуваарлалтын, санхүү бүртгэлийн, хангамж үйлчилгээний, боловсон хүчин нийгмийн асуудлын гэсэн 4 алба инженерийн, бодлогын, ашиглалтын, цахилгаан шугам сүлжээний, дулааны шугам сүлжээний, эрчим хүч борлуулалтын гэсэн 5 хэлтэс төлөвлөлтийн штабтай. Төлж дамжуулах зүх, турбин цахилгаан,
дулаан хэмжүүр, автоматик, хийм засвар, механикийн гэсэн үйлдвэрлэлийн 7 хэсэгтэй бөгөөд 515 ажиллагчтай үйлдвэрийн 5,000 гаруй толгой мал бүхий туслах аж ахуй, ажилчдын цайны газрынхан мах сүүний хэрэгцээг бүрэн хангаж ажилладаг юм. 1930-аад оны дунд үеэс тэр үеийн Баян түмэн одоогийн Чойвсын хотын төвөөс нисэх онгоц хөөрч эхэлснээр Дорнод аймгийн нисэх буудлын түүх эхэлдэг юм. Өнөөдөр тус буудал улам өргөжиж олон улсын хэмжээний ямар ч онгоцыг цаг агаар гаргалзахгүй хүлээж авах хөөргөх бүрэн боломжтой орчин үеийн хамгийн тохилог буудал болон өргөжин тоноглогдож байна. (1939 онд Улаанбаатар төмөр замын харьяа Баян түмэн төмөр замын ангийн ажиллагаа эхэлсэн юм. Энэ буудал 2001 оноос өргөжиж ачаа хүн тээврийн өргөн боломжтой болж Оросын холбооны улс бүгд найрамд хятад улстай хийх худал дайралжааны ажилд шинэ боломжийг нээж байна. Дорнод аймгийн цагдаагийн газар 1934 онд бүгд найрамдах Монгол ард улсын дотоодыг хамгаалах газрын шийдвэрээр цагдсан сэргийлэх ангийн дарга эрүүгийн хэрэг эрхэлсэн төлөөлөгч баг дарга тус бүр хос морьтой 15 цагдаатай байгуулагдсан түүхтэй. Тус цагдаагийн газар өнөөдөр игнэнд 200 гаруй ажиллагчтай болж мөрдөн байцаах тасаг, замын цагдаагийн тасаг, эрүүгийн цагдаагийн тасагтайгаар ажиллаж 2000 оны өдөө үетэй харьцуулахад аймгийн хэмжээний гэмт хэргийг 33.6%-аар бууруулсан амжилтаар цагдаагийн байгууллагын 80 жилийн ойгоо амжилтаар ухтлаа. Зэвсэг түвшний 327 дугаар анги, Монгол улсын засгийн газрын 113 дугаар тогтоол, батлан хамгаалах яам. Зэвсэг түвшний ерөнхий штабын шийдвэрээр Зэвсэг түвшний бүтэц зохион байгуулалтын өөрчлөлтийн дагуу 1997 оны 6 дугаар сарын сүүлчээр Дорнод аймгийн төв Чойвсын хотод их орныхон зүүн бүсийн аюулгүй байдлыг батлан хамгаалах тусгай үүрэг гүйцэтгэх үндсэн зориулалттай шинээр зохион байгуулагдсан үйл ажиллагаагаа явуулж байна. Орондоо инкватор захирагчтай тус анги батлан хамгаалах яамны хэмжээнд болдог сүүлийн 2 жилийн марш тактикийн тэмцээнд хүрэл мөнгө медалиуд авч амжилтан ахиулж, алдраа мандуулж, армийнхан 80 жилийн үед сайхан бэлэг барьж энхи манаанд зогсож байна. Монгол улсад хэлийн цэрэг 1933 дугаар онд байгуулагдсанаас хойш энэ үүргээ нэр төртөө биелүүлж байгааг нь тод жишээ бол Эгнэнээсээ Тавтанбаатар төрүүлсэн бүгд найрамдах Монгол ард улсын Баатар Чогдонгийн нэрмжит хэлийн дугаар застаа болон Орос Монголын хэлийн өлхөн бомтын өнөөдрийн амьдрал харуулж байна. Зүүн гурван аймгийн хэлийн 7 хорог хариуцсан Дорнод аймаг дахь хэлийн төлөөлөгчдийг удирдах газар 1996 дугаар онд байгуулагдсанаар эх орны зүүн урд хэл өнөөдөр амгалан тайван байна. Хайрт Монгол нутагны үнэхээр уудамж харитан шургах үүд байхгүй. Хаяа хадрвал эвлэрч зогсох харуулын цэрэг нэгж байхгүй гэж тэд амьдрал хөдөлмөр андгай тангараараа баталж байна. Гадуусын сүмэн Дорнод аймгийн Баян улс сумын нутаг дэвсгэрт байрлаж Оросын холбооны улсын хэлттэй хэлэлсэн хэсгийг хариуцсан хамгаалж байна. Улсын хэл дээр гарсан зөвлөгөө тайван байна. Досилын сумгийн бүрэлдэхүүн ардын хувьсгалын 80 жилийн ой, Дорнод аймаг байгуулагдсны 70 жилийн ойг огтж хэл хамгаалалт хэлийн зөрчлийн илрүүлэлтийг дээшлүүлэх, илэрсэн зөрчлийг тухайн урд нь хууль зүйн дагуу шийдвэрлэх зорилт тавин ажиллаж байна. Одоогийн Дорнод аймгийн Чойвсын хотоос баруун өргөш орших нам хавтар уулыг 1610 дугаар онд Сэцэн хаан шолой анх дахиулж, бөх барилдуулж, морь уралдуулж, эхэн найрыг хийж тагчээ.
Үүнээс хойш энэ уулыг Шолой сисний нэрээр хан уул хэмээн нэрлэн тэгж шүтэж ирсэн юм. Дорнод аймагт 1612 дугаар онд Худаг уул, Баян дэлгэрийн овоо, Матад хан уул, Угтам уул гэх мэт ард түмэн үе уламжлан сүсгэлэн биширч дахин шүтэж ирсэн уул овоо одоо ч байдаг юм. Дорнодчууд эрт үеэс өнөө хүртэл алдарт бөхчүүд домог түүхэд хөлөг морид эрхий мэрэгэн харваач даран гайхагдж ирсэн. Энэ талаар амьд амьдсан домог ирэндч мөнхөрн үлджээ. Үүний тод жишээ бол одоогийн Дорнод аймгийн Галын голоор нутагтай Гэлэгсэнг, Дугур гэж ах дүү хоёр домогт бүх Жаргал арслан, Жамин аварга, Хөдөр аварга, Дампил, Даш доной, Тавхай арслан зэрэг алдартнууд олон байснаас Басан хүндэв арслан 1936 дугаар онд 1024 бүхөөс 10 давж 33 насндаан төрүүлж байсан бол 1951 дугаар онд 48 насндаан 5 давж байжээ. Энэ алдарт бөхчүүдийн үе удам одоо ч тоод бүхийн тоонд орж эрвэрийн хүчийг гайхуулж яваа начингууд бол Тажив, Учрал, Чимэд дорж, Бугандай, Дамбад ундаг, Пүрэв учир нарын олон сайхан бөхчүүд байна. Эдний заламж халаавсан залуу хүчтнүүд олноор нь тодорч байна. Ингэж манай аймгаас улсын арслан 5, улсын зан 5, начин 7 төрсөн юм. Ажнай хурдан хөлөг мордын тухайч түүх домог олон байдаг. Одоогийн гал шар удмын хурдан хөлөг мордыг Тоовонгийн хошуу нутгийн өгшлийн удамтай гэж хуучилдаг юм. Бадам сайн Срэтрийн 4 настай халиун Сомбун турайтай хүрэн зөвхөн энэ морины тухайлаг ихэд 28 бадагдуу амд амжин дуулагддаг. Өнөөдөр ч гэсэн алдартай хурдан ажнай хөлөг морд орон Тодо магнай торгон жолон өргүүлж ард түмнийхэн хайр хүндэтгэлийг хүлээж байгаа олон сайн уяач Баян түмний ажаа дундав, шадав, сумья, хүрлээ, халах голын сүх сайхан нарын алдарт уяачид олон байна. Дорнодчууд өнөөдөр Монгол болон Бурят сүрэн харваач дараан Монголдо мон лайлж байдгийн тод жишээ бол 75 жилийн хугацаанд улсын мэрэгэн спортын мастер цолыг 50 гаруй хүн хүртэжээ. Монгол улс сүүлийн 28 жилд 17 удаа эрэгтэйчүүд 7 удаа эмэгтэй сурчид багаараа улсын баяр наадам төрүүлжээ. Улсын хэмжээнд 62 мэрэгэн харваач байгаагийн 26 Дорнодынх байна. 177 мастерын 70 Дорнодынх бол сурын дэд мастер 9 хүн төрсөн юм. Манай аймаг 1998-аас 2020 он хүртэлх доктортой хөгжлийн үнсээ 3 үе шаттайгаар боловсруулсан бөгөөд энэ зорилгоор аймгийн нийт нутгийн 6.3% нь зураглал судалгаа, 11.7% нь эрлэн ажил хийснээс Тамсаг булгийн нефтийн ород 19 сая тонн нефтийн өстэй бөгөөд 1997 онд Тамсаг булгийн тосон уулын 3 дугаар цооногоос хоногт 667 баррел газрын тос байгалийн хий 13300 шометр гарч байгаа нь бидний өмнө ямар их ирээдүй байгааг харуулж байна. Ингэж 21-р зуун Монголын ард түмний хиймэр цог золон бадраах 100, 21-р зуун Монгол орны цэцэглэн хөгжих мандаж бадрахын 100 болно. Эвийг хичээн хөдөлмөрийг эрхэлдэг манай дорнодчуудын өмнө сайхан ирээдүй байна. Энэ 100-д Дорнод аймаг зүүн бүсийн хөгжлийн төв болж төмөн голын төсөл хэрэгжиж Монгол их орныхон далайн гарцыг нээсэн зам харилцаа дэд бүцэд цэцэглэн хөгжсөн сайхан хязгаар нутаг болж мянганы түүх шин агуулгаар баяжин бичигдсээр байх болно. Дорнод аймаг бол эдийн засаг, нийгмийн бүх салбар амжилттай хөгжиж байгаа Монгол улсын томоохон аймгийн нэг билээ. Манай аймгийн хөгжил цэцэглэлт цаашдын ирээдүй маш тод харагдаж байна. Бид өнөөдөр ирээдүйдээ итгэлтэй ажиллаж хөдөлмөрлөж байна. Энэ үед энэ аймгийнхаа 70 жилийн яваг тэмдэглэн өнгөрүүлж байгаа энэ үед дорнодчуудаа Дорнод аймгийнхаа нийт иргэд та бүхэнд аймгийнхаа цаашдын ирээдүй хөгжил цэцэглэлтийн төлөө бүх хүч чадлаа дайчлан ажиллаж амжилт гаргах гэдэгт итгэж байгаа илэрхийлээд та бүхэнд